Унгерн, он, будем так, каратель, по локоть в крови, или все-таки что-то есть у него человек? Да, все-таки почему вот до сих пор об Унгерне, да, о Врангеле тоже говорят, обо всех говорят, а об Унгерне именно... Потому что его невозможно объяснить. Сколько лет вы насчитываете своему роду баронов? 1000 лет. Зовут Дарья Хренова, я автор и режиссер документальных фильмов, преподаватель. Барон Унгерны мурор явсан экспедиц. Захож кино, захож банайрулагч туслах профессор. Москвагийн улсын солийн институт, Москвагийн кино сургуулийн багш, дотоодын болон олон улсын кинофестивалийн шагналт Дарья Хренова. 2014 онд бид зурга авалтын багийн даанд бароны сүлж аян баримт киноны зурга авалтын бэлтгэл ажилд оров. Бүр 90-д оны үеэс Жанет Юзефовичийн номыг уншсанаар би Роман Федорович фон Унгерн Штернберг ба түүний Монгол байсан талаар маш ихээр сонирхож эхэлсэн. Миний өвөө Линфильм дээр Монголын хүү гэдэг Монголын анхны тоглоомд киноны зургийг авсан. Магадгүй миний хувьд түлхэц болсон байх. Тус кино 1936 онд гарснаар Монголын кино урлаг гараа эхэлсэн юм. Би 1921 онд 2 хэсэг туваагдсан зөвлөлт орсод хаан цэцэглэлийг цөхрөнгөө бартал сүүрсэн ялагчийн зоригоор өөрийн тоглоом үргэлжлүүлэн буцаа авчирхайг оролдож байсан Роман Федорович фон Унгерн Штернбергийн сүүлчийн зам болсон Орсын байгалийн тал нутгаар өнгөрөх экспедицийг төлөвлөж байв. Миний зорилго бол одоогийн Бурайдан газар нутагт барууны аян дааны тоталгооны түүхэн мөрийг илрүүлж тэмдэглэх. Мөн 100 жилийн өмнөх түүхэн үйл явдал дотгийн хүмүүс яаж ханддаг талаар мэдэх явдал байсан юм. Их үүсвэртний хүрхийн тулд бид барууны намтрыг бичиг баримтаар судалсан Кузьмин Сергей Львович ба Зөвлөлтийн армийн музейн мэргэжилтэн Юзефович Леонид Абрамович нараас ярилцдаг авлаа. Мөн бид зураг авалтын багийнхантаа 1921 онд одоогийн Бурайдын нутаг дэвсгэрээр хийсэн өөрийн сүүлчийн аян дааны тоталгааны талаар большевикуудад дэлгэрэнгүй ярьсан Роман Федорович фон Унгерн Штернбергийн хүссэн байцаалтын протоколыг үндэслэн байцаалтыг сэргээн засварлаж байгаа талаарх зургийг авсан юм. Надад түүхэн үйл явдал болсон газруудаас авсан дүрс бичлэгт материал шаардлагатай байлаа. Үзэл суртын дээд болсон ба өөрөө сэтгэгчдийг айлган сүрдүүлэгч Владимир Ленин асар том толгой нийслэл хот улаан үдийн төв талбайд одоо хүртэл байрлаж байдаг Бурятын оршин суугчид зураач хүний хувьд миний сонирхол их татаж байв. Энэ зураг авалтыг хийх бэлтгэл аж нилээд хүнд байлаа. Учир нь байгаль нуурын чандын казаки нэгэн гинхэр Сибирь ихний нэвлэр Москватай холбоотохтой хүсэлгүй байсан юм. Үүнээс өмнө бид Новосибирскийн прокурорын газарт барууны нөхөн сэргэлтийн хэргийг хайж олох амжилтгүй орлого хийснээс гадна гэмт хэрэгтний талаар сонирхож гэмт хэргүүдийг ухаж түнхэж байна гэсэн ширүүн зэмлэл хүртэв. Учир нь 1998 оны нөхөн сэргээх хэрэг алдагдсан байна. Зөвлөлтийн армийн музей дадгалагдаж байдаг барууны Унгерны Монгол дэлхийн зураг авалтын үерч асуудлууд гарч байсан юм. Нэг бүс удаа далтгалцсан хариу сонсон ч шинээр зассан дэлхийн зургийг 3 сарын дараа итгэл үнэмшил ба өөгөө шалтгаан гаргаж ирсний ачаар авчиж чадлаа. Киноны кадр болгон шинжээс далтаа хийсэн ярьтгыг тооцохгүй бол хэдэн сарын эрэл хилцээрийн үр дүнд л хийгдэж байсан юм. 2014 онд татгалцсан үндсэн шалтгаан бол бүр 1921 онд Роман Федорович фон Унгерн Штернберг Японтой холбоос үлбэтэй байсан ба нийтээр нь устгасан гэсэн зохиобол хэрэг тулгасан явдал байлаа.
өөрийн харин үнийг өөр харин үнийг байцаалт дээр хүлээн зөвшөөрөөгүй. Зөвлөлтийн сурах бичгүүдээр одоо болтол түүний тухай хувьсгал болон Сибирийг Япончуудад өхийг хичээж байсан цагааны дээрэмчин гэсэн хэвээр байдаг. Эцсийн эцэст Бурятад Кузино-Озерский атаман саяхан үрц сэлэм дүүргийн дарган авдагч байсан Монголын хойлба Бурятын урд хэсэгт өрнөж байсан иргэний дайны тухай зохиолуудыг бичсэн. Сэлэнгийн казакийн нэгэмлийн атаман Аксентьев Анатолий Павловичтай тохиролцож чадсан юм. Тухайн үед тэр Барон байгаль нуурын чандын иргэний дайнд оролцож байсан казакуудын тухай Князев, Волков, Тарновский, Макеев, Асиндомский ба Рябухин нарын бичсэн дурсамж өгүүлбэрүүдийг судалж байв. Анатолий Аксентьев чинь түүний төрлөх газар нутгаар явж өнгөрсөн цэргийн атрагдны тулаа маш сайн мэддэг буюу хамтарч ажиллахаар зөвшөөрсөн юм. Экспедицийн талаар бичхээс өмнө урьдчилан хэлэхэд ийм орон нутгийн өөрийн хүн байхгүй байсан бол үнгэрн та тухай ярилцахаар нэг ч хүн нутгийн хүн гарч ирэхгүй байсан. Сонин 100 жил өнгөрсөн ч түүхэн хүний төрх нь өнгөрсөн 120 оны үеийн шиг л ойлголттой. Хинч хэргийн нарийн ширхэгийг сонирхдаггүй насан үед болсон өв дээцэг аимшигтай дурсамжаар амьдарч байв. Бидний яг түүхэн газар нутагт нь мэддэг хүмүүсийн дэргэд өмнөх тогтох гэсэн удаан зовлонтой ортолгоны санамсаргүй үйл явдлын ачаар илэрч гарч ирсэн юм. 2015 оны 8 дуусар ойрны өдөр орон нутгийн захиргааны дэмжлэгээр бид энэ экспедицийг эхлэв. Бидний мэдээж байгаагаар 1921 онд өргөд 8 дугаар богд гэгээнийг Монголын хаан ширээн дахин залах ёстой болж байх үеэр үнгэн гавья зүтгэлийн үндэн түүнд хааны төвчний дархан хошоо Чинван цол түүний захирагдагчдад Монголын вангуудын хэрэгэн цолыг хүртээж байжээ. Гэхдээ Монголд үн гэрэнд ирээдүй байгаагүй. Түүний нөөц нь Азийн март хорог удаан хугацаанд агуулах боломжгүй байсан ба удаан цогцны улмаас цэрийн сахлаг бат алдагдаж байв. Мөнэс гадна зөвлөлт Орос улсын тогтворгүй байдлыг өөрчлөлт хийх боломжийг олгож байлаа. Хавар нь Азийн дивиз 2 хэсэгт хуваагдсан байна. Нэг нь барон үндэрний захиргаанд дүүн хошууч генерал Ризухины захиргаанд. Ризухины хэсэг нь 1510 цэрэг 10 пулемет 4 их бутай. Цишинский дүүргийн хавар хил нэвтэрч улаануудын артлаар Силингийн зүүн эргээр ажиллагаа явуулан замд тарсан бүхэл гүр түнэлийг дэлбэлэн Мысовск ба Татаурова руу явах ёстой байсан. Үнгэрний хэсэг нь 2100 цэрэг 20 пулемет 8 их бутай. Троицк, Савск, Силингинск ба Верхний Узинск руу дайрах байлаа. Үүнд Монголын өөр хэсэгт байсан Казагранди, Казанцев, Кайгородов ба Шубиний цагааны сэргүүд захирагддаг юм. Аксентивийн тайлбарласнаар генерал Ризухин үнгэрний 15 тоо тушаалыг үүсгэхдээ Монголын хилийн дагуу Силингийн зүүн эргээс байгаль хүртэл байрлах улаануудыг 35 дугаар буудлагын дивизтэй байлд нь нэвтэрч өөртөө улаануудын хамаг хүчийг татах явдал байв. Унгэр нь өөрийн нэгдүгээр хэсэгтээгээ Троицк савд дайрч Силингийн баруун эргээр замдаа таарсан алс омдын улс орнуудын сул цэргийн хүчийг даран Верхний Узинск орох ёстой байсан юм. Верхний Узинск бол бидний 9 өдрийн экспедиц эхэлсэн одоогийн улаан ут хот. Бидний хөдөлгөөн энэ дайнд тулааны огноны дараалаас биш харин тээвэрлэлтэй самарч байсан болохоор би бодлохын тулд өөрийн зохиолоо бидний явах маршрутын давуу бас харин түүхийн дараалал бичих болно. 5 дугаар сард Ризухиний хэсэг Сэлэн мөрний баруун тал байрлах зөвлөлтийн хилийг нэвтрэх өөрийн дайралтыг эхлэв. Үнгэрний хэсэг 5 дугаар сарын 21-нд өргөөгөөс хойд зүгийг чиглэн алгуурхан хөдлөлөө. Энэ үеэр улаантууд янз бүрийн чиглэлээс өөрсдийн цэргийн хүчийг Монголын хил рүү татаж байв. Жиртура тусгаар хамгаалалтын 3 шумтай байлаа. Эхнийх нь Кор заводын дүүргийн Гунзан ба Хутгайн хоорондох хүзүүд Монголын талаас хааж байв. Хоёр дахь нь тосгоноос урд зүг рүү километрийн зайтай. 3 дахь нь тохойн зүгээс тосгоныг хойд ба баруун хойд зүгээс хааж байсан юм. Жултурын гарнизон Залипугийн 311 дээр буудлагын хороо, Боцягаас ирсэн Лысовын буудлагын хороо, Ракасовскийн тусгай морин цэргийн дивизион ба их бууны хороотой байв. Ракасовскийн зөвлөсдөөр Жид голын зүүн эрэгт Бүрмелис ба Гидэнгийн хооронд их бууны бригадыг байрлуулсан юм. Ризухиний хэсэг өөртөө Монголын дивизион, Японы хороо зэрэг 10 пулемет 4 их бута пулемет баг, Хоботов төрөчийн 2 дугаар морин хороо болон Исоул Янковын 3 дугаар морин хороо багтааж байв. Энд зарим нэгэн их хөөсвөрүүдийн овгийн нэр нь буруу гэдэг тэмдэглэл хэрэгтэй. Ялангуяа овг нь Янко болохоос Янко бол биш. Яагад гэвэл байгаль нуурын чандын казакуудын нийгмийн орчин үеийн төлөөлөгчдийн олонх нь иргэний дайны үед оролцож байсан хүмүүсийн үр сад. Тэдний хамаатан садан ба тэдний овг нэр нь өнөө хүртэл хадгалагдаж ирсэн байдаг. Бид мөн үнгэрн дивизд эцгийнх нь ахнаар байдаж байсан Янковта таарлцсан. Тэр өөрө харин хэд ширэн коммунист үзэлтэй хүн юм байна лээ. Ракасовскийн дивиз тагнуулын ажиллагаа хийж байх үедээ Хувдат, Горохон, Торой ба Жилтурт сарын турш тагнуулын үйл ажиллагаа явуулж байсан Хоботов хороотой хідэн удаа таарч хоорондоо тулалж байсан байна.
цагаантнуудын хооронд жилтүүрийн орон нутгийн атаман зууд перфил сүхрэгвэн захирдаг нутгийн казакуудын хороо багтдаг. Хороон 120 зэрэгтэй. 5-р сарын 31-нд Ракасовскийн тагнуулын хэсэг хилээс Корсавод хүртэл дайрч байсан Монголын дивизийг дагалдаж байсан. Козловын буудлагын батальон шууд дийлц амгаалтын 2-р шугам руу хурлаа. Монголчууд Ризухиныг 3-р хороотой ирэхийг хүлээсэн. Тэр хооронд Хоботовын хороо Сүхэрийн отрядтай өврийг даван Монголын дундууд Үзик руу очин шилтүрлөө араас нь дайрахаар Дүринскийн дэвсгэр дээр газар дуурав. Хилчид бидний казакуудаа цуг Корсаводын хажуу Байлданы зураг ахуулахын тулд хил орчин бүсэд дэвтрүүллээ. Үүндээ Корсавод гэж төсөөлөх ямар ч улмөр олдоогүй. Бидний тойрон хэдэн километр үргэлжлэх нүцгэн хаврын тал нутагт хилсэн байлаа. Ийм сүнслэг түүхэн объект харсны дараа бид Байлданы олдорын оронд зөвхөн тал нутаг байж үйл явдлын улмарыг үзэгчдэд харуулж чадахгүй болох нь гэж ихэд санаа зовсон. Гэхдээ бид цагаас өмнө санаа зовсон байлаа. Яагадгүй энэ газар ширүүн тулаан өрнж байсан. Жишээлбэл 1921 оны 7-р сарын 1-нд Харьгас сөрүлдөн энд болсон юм. Цагаан тунтын 3-р хороо монголчуудтай хамтдаа улаантуудыг хэд шахад жилтүүрийн өмнөх нүгчээс хөөж гаргав. Баруун зүгүүрт толтолсон байсан Ракасовский өөрийн дивизийг давшилтанд оруулан Янковын казакуудыг нэрүү зүсэн бодлоо. Энэ тулаан аль аль тал ээлжлэн амжилт тусаар орой болох үйлчсэн. Хоботон хороо Үзикийг өвтөд 313-р бодлогын хороо руу дайрч түүний жилтүүр гол хүртэл тууж байхдаа жид голын зүгээс Японы ширүүн бодлогонд өртөв. Музикер буцаа ирсэн 1-р хорооны тасганы хамгийн өндөр даман дээр байрлал эзлэн 313-р хорооны байрлал руу идэвхтэй гал нээж эхэлсэн юм. Ракасовский өнөж авсан маяр алуулж өөрөө хүмж харахад Мысовск руу хөргөлөв. 7-р сарын 20-нд цэргүүд өөрсдийн эзлсэн байрлалтай байж ширүүн тулаанаа үржлүүлсэн байна. Байрлалын жилтүр тасганы гудамжинд хүртэл үргэлжилж байлаа. Байдлыг дүнж үзээ генерал Ризухин ухрах тушаал өгөв. Улаантуун 100 хүнээ цагаантуун 86 цэргээ алдсан байна. Чирьямушкад цэргүүдээ олшруулчихад Ризухин Монгол руу явсан юм. Тэнд маневр хийгээд 7-р сарын 4-нд буцаж 7-нд Билутайг дайрсан. Гэхдээ хятад Унгерний хэсэг азгүйцний мэдээд буцаад Монгол руу чиглэлээ өөрчлөв. Гэхдээ Зарубинд цагаан усанд 100 хялстын даван дээр ба бүдүүнд тулалцсан байна. Монголоос зөвлөлт Орос руу Мысовск ба Верхоузск руу хийсэн өөрийн сүлжээ хайнд байна. Унгер 1921 оны 7-р сарын дундуур цээжлэн даван хийжээ. Сайд дурдагдсан Исуулын төрөл садангийн хүн болох хилийн сайн дурын хамгаалагч Михайловск, Хушны Цжеск тосгон, тосгоны атаман Янков, Геннадий Филиппович бидний хүлээж ба Закамский дүүрэг рүү бид хөдлөлөө. Түүнтэй мөн хараацан хилийн систем элчтэй ГАЗ 66 машин хөлөглөн бид барон Унгерн Цжескийн даваа давсан газар руу явлаа. Янков командирский тал болсон дайны Унгерний хүмүүсийг улаантууд яаж аргалж байсан тухай нэг командлагчийг тамарсан байна. Бас улаантуудын хариу хэлмэгдүүлэлтийн талаар ярьж байсан юм. Тэрээр энэ дайнаас олцсон сумны хонгоны байдлыг маш тодорхой зааж өгсөн. Казакуудтай цуг бид Силендумас Юройскийн тал нутаг руу явлаа. Урд тэнд 1921 оны 7-р сарын 29-нд Удугинскийн замаар Унгерний өдөөс хөдлөж байсан Ирхүүгийн комендантын батальонтой Унгерний дивиз байлдсан Новодмитриевск тосгон байсан. Тосгоны хамгаалалт нь өргөстэй утастай бэхлэлт бүхий 3 шумаас бүрдэж байв. Тэд талыг баруунаас зүүн рүү хааж, пулеметны үүр ба бэхлэлтүүдийг хамгаалж байсан юм. Хоёр талын налуу хэсэгт одоо хүртэл хэлбэр наадуулгдсан нүхэн нувцанд бүгдсэн байгаа. Бид 100 жилийн өмнө хин бууны байдлаар бэхлэлтийн нүхнүүдийг тэмдэглэж авсан юм. Моргоос тайшсан цагаантуудын 4 хороо байлдахгүйгээр тосгоны үр тойд хамгаалалтын 2 шумыг эзэлж авсан. Улааны батальон хамгаалалтын 3-р шумын зүүн жигүүрт байрлаж амжлаа. Гэсэн ч цагаат тунд баруун жигүүр эрдэд их бууны галаар улаан тунтыг бууж өгөхөд хүрсэн байлданыг баг цус урсахын дуусгасан юм. Улаан армийн 100 орчим цэргүүд бууж өгч тэдний төдийчний цэргүүд шархацсан юм. Гайхалтай өрнөлөө. Дээр үйд болсон үйл явдлын газар нутагт байж байхдаа зөвлөлтийн төр засгийн буудаж алсан өвөө ба өвөг эцгийн үр удам болох шин казакууд хаана ямар цэсэг байрлаж байсныг нүхэн новч хаана ухсан ба хин хаана байрлаж байсныг яг зааж байсан юм. Шинээр төрсэн Забайкалийн казакуудын нийгэмлийн зөвлөлтийн төрсэн ирээдүйн гишүүнүүд бага насандаа болсон зүйлийг харсан ба санамж мөн настангууд тэдэнд ямар нэгэн зүйлийг ярьж өгч байжээ. Гэхдээ метр хүрэхгүй зайд болсон зүйлийг тодорхой заах ба ширүүн яриануд нь зураг авалтын магнитогт өвлөрүүлж байлаа. Дайн өчтөр болсон мэт харин бидний үн байлданд оролцсон амьд оролцожэд байгаа мэт сэтгэл төрж байна. Энд үнгэр натрал ялт байгуулж улаан арын 300 зэргийг олдож 2 их буу 6 пулемет 500 минут буу ба ача бараг авсан байна. Зарим нэгэн баримтаар олсны цэргүүдийг сулсан гэд зарим 24 коммунист буудан алсан гэж байдаг.
Анатолий Алексеевич Томшинский тулааны эсгүүдийг ингэж тайлбарласан. 8-р сарын нэг цэмэг голын ертөнцийн дараа 9-3 оргоор 1-р хороо төв хэсгээр 2-р хороо дацдын хойд талаар хорих зорилгоор зүүн жиг 3-р хороо ноцтой гис руу хорих замыг хаах зорилготой баруун жигээр Бизнайзерскийн хацны давшсан. Хацан Камал гарнизон 315 хоёр батальоноос бүрдэж байв. Ноцтойгнес руу зохтон гарсан хідэн Монгол морин цэрэгээс бусад уламтууд бүх талаас бүртгэгдсэнээс бууж өгсөн байна. Улаантуу 67 хүн олдсон. Дэдүүдүүд Унгарны харснаар 9 камадлагч комиссар нар байна. Цахан дундаас 8 хүн алгацсан. Тулаанд алдаа гарсан тул 3-р хааны камадлагч Инкоо Гисуул очирвар солижээ. Бараг энэ хороо Новой Сэлэнгис руу давшив. Гэсэн ч улаантуу сэлэн юмны баруун мэр рүү гарна. Алс орнодоо унсруу шигдсэн. Дивиз 3 хааны Загустай улсад амрав. Сабиакийн дагнуулын зүйд Кубани 5-р морин дивизийн морин хороо Дод Бүкүн руу ойртон ирж байгааг хэлтгэв. Буудлын яван дивизд тоглож байсан Унгар нь үнцэн айрны морин цэрэг ирж байгаа нь ямар аюул тоглож байгаа мэдээд Монгол руу буцах шийдвэрээ гаргасан юм. Манай 6 автомат барууны давшилтын аян дайнд төсөглийн цаг болох Сэлэнгисгийн дөрвөн Дод Бүкүнд мөн амархаар болсон. 1921 оны 8 сарын 3-нд тэр эндээс Монголыг зорьсон билээ. Бид театрт Унгар натраатай байлгүй амиа алдсан иргэний дайнд оролцож Бүгхөний уугуул ирэнг Елена Волкова нэрийн нэлсэн дунд бүгхөний бүгнжаар айж өнгөрсөн. 1921 оны 8-р сарын 5-ны өдөр Ного Дмитровкар Унгар Монголоор буцаж байлаа. Тосгонд байрлаж байсан тулааны тагнуулуудыг хөшөөгээд Ачирын тагнуулын 3-р хэсэг боргоос давшиж байгаа улааны улаан цагийн 2 хороо Сэлэндөмөс давшиж байгаа 1 хороо гэлэрүүлв. Энэ нь бүгд баруун Унгартай ах гүн хүрээн сүүхэн эсрэг тулцсан улааны 35-р дивизийн 105 ба 104-р бригад Монголоос буцаж байсан юм. Багаагаар Монгол хүрэх зам Унгарны хувьд хаалттай байсан. Байлгын тулцсан ширүүн 3-р хорооны нөмрөөр 35-р морин хорооны морин цэргүүд ба Шицинкийн айтаа төгсөр Унгарн Ероискийн цацангаар байран Бакрокуу зогцсон билээ. 8-р сарын 7-ны сарын хооронд дивиз байлсаа Монгол руу ухарч байсан ба 8-р сарын 11-нд баруун дивизийн 2 бригадад хуваасан. Унгарн бригад эхлээд хөдөл зарим дараа нь Ризухны бригад араас өмшгөж байсан улааны дайрлын цаан арын хамгаалтад болон хэд хоногийн дараа хөдөллөө. 8-р сарын 14-15-нд Унгарн бригад Модангүлскийн хавцлыг даван Монголд орж ирлээ. Бид ч гэсэн зөвлөлд орсон хилээс Азийн морин дивиз гарсан газар руу явлаа. Одоо оронд нь намаг бий болсон өнөө Өнөө үед өгөө болсон Модангүл тосгонд бид боолаа. Хамгийн ойр орш дутуудуур тосгонд ч би цамцруу уралмаар болсон. 1921 оны 8-р сарын 20-нд энэ байшинд партизаны командын шинэ бригадын фирмаж ослогдсон баруун Унгарн байцаж байна. Түүхэн үүдээс энэ байшин маш их хүнцэнтэй гэж үтлэн байна. Түүний хажууд тосгоноос зүйл өвчөр сургуулийн хажууд байдлын дурсамжийн самартаа хүсээ болгосон байна. Ийм сонин байдлаар түүхээс нэг үсэн арчиж хайх гэж байсан. Мөн хорон үзүүлэг ялаг ялагчдын хүч болон үер зоргийн бэлэг тэмдэг болгон өвдөх гэсэн хуухны дурсан хаасаг үйлцсэн байна. Удамжинд нэгжил насыг бурээд эмгтээ ээжиг 10 настай таарсан тулсамжийн талаар ингэж ярьсан. Улаан цанцтай улаан армийн морин цэргүүдээр бүртгэсэн Унгарныг өвлөгчний улсаар тэргээр авч явж байв. Маш халуун билээ. Тэрийг зогсны дараа нэг охин бодлож юмсыг хоригдлоо. Унгарнд энийг аваад чи бурхан итгэдэггүй гэж бурээд арсуухад охин тийм гэж хэлэхэд улаан армийн цэргүүд түүнийг хордвол. Гэгийн чулууны өндөрлөс Унгарны зам болгочид болон гол болон түүнийг тойрсон уулархаг улсын газар нутгийн зургийг авлаа. Аксенти Атаманы багийн хүнтэй хамт байсан ч олон хүмүүс зураг авахлахаас татгалзаж байна. Петр Павлос Мельников гэж нутгийн түүхч бидний Унгарны тухай зураг авч байгааг мэдээд цагааны дээвтийг алдаршуулах хэрэггүй гэж бидэнтэй ярилцахаар татгалзсан юм. Унгарны атаар дэлхийн казакуд байдаг байсан гэсэн асуулт нь Кенчиди би төвч хариуд хэлэлгүй яваад өгсөн. Жид дүрийн өөрийн нутгийн партизанын тухай чимх чимхээр материал зурлаж байсан иргэний дамын судалгааны эзэн 100 жил тогтсон үг дээдсэн арга тухайг нураахгүй хичээсэн ба хил орчмын казахуудын зальтар амьдрах хэрхэн хамгаалан зэвсэг байрны тэмцэн өгөөл казахуудыг өөр өнцгөөс харах үнэн болосоо хүсэхгүй байсан. Баруун үнгийн хавын сүлийн аяндаа тодорхой аяндаанууд өгшөө замдаа чулуу хөтө замдаа явахад маш бэрх бидний тээрийн хэвшлийг өдөш гасан маш үзэсгэлэнтэй газар байлаа. Гэтэл Монголтой хурц зэрэглээ ош шалбараа тусан бол оцгой тогтой газар. Энэ бол хилийн багамтай дэлхийн завт ош тусгай орчлын өртөнд зөв. Энэ асар том хоосон хэдэн төрлийн цаатан хандлах орон зай бий бидний хэлхгүй хоёр хэсэг хуваагдаж байсан гэдгийг хүсэлгээд байна. Энэ чулууг Касовский музей байдаг. Бид бидний ирэхэд дангалуун шалбараа тусанаа байсан цагааны дээвчтэс Ракасовский тусад яаж хамгаалсан талаар үүсгэлэгчүүд ярьж байна. Цагааны дээвчтэний нэгээр
Забайкалын газар энэ тусгын зуутыг амлаж шүвтүрийн орон нутгийн хатамд сонгогдож байсан перфил сүхрийг тооцогддог юм. Дэлхийн эдүүдэнд өөрийн баатарлаг гавьяагаар ялгарсан цагаан арын цайн дураар ирсэн 1968-д Үргэний казакийн отрядын төр үч Забайкалын 5-р казакийн хоронд алга хааж байсан перфил сүхр байлдан гавьяа байгуулсан төлөө төрүүч дараа зуутын амлаж дамжигдаж байсан байна. Цагаан дүнд хатад руу өгснөд Монгол байдлаж байсан цагаан үрцэн отряд байгуулсан. Хурандаа Казагранди отрядад өөрийн нутгийнхантайгаа хамт илсэн орсон. Дараа нь Үнгэнтэй нэж 2-р морин хоронд албарсан сүүхрийн Монгол газрыг Улаанмын шатаасан байна. Сүүхрийн зуут өргөө рүү Үнгэн руу явсан байна. 2-р сард өвөлтийн хилийг бэлтгэсэн Казагранди отряд Улаан Армийн морин цэргүүдэд бод цохиулан Монгол руу буцах шаардлагатай болсон. Үнгэн Хурандааны өмнөч байдлыг нэлцэж Үн рүү Казагранди отрядад алба хааж байсан ба тэндээ Казагуудын дунд хангалттай хнайстай гарна зуутын командаас сүүхрийг явуул. Сүүхрийг явуулахдаа баруун тийм цэлингийн ангиас гарсны дараа нэг тушаалтаа лацтай загтал болгож захилт Казаграндид буудан алж отрядыг дивизтэй нэгтгэх гэсэн байлаа. Тэнгэрийн барууны тал байлдаж байсан зэргүүдийн харилцааг талаар гэрчилж байлаа. Тэгт төсмөн өнөөдрийн архивын олж авах бэрх баримтчгийн судалгааны дараах мэдүүдийг их үнцэтэй байгаа юм. Анатолий Аксентьевич ингэж Сүүхрийн Баатарудад алдаа гэсэн өвөг эцгийнхээ хэргийг судалж чадсан. Энэ хувийн хэргүүдийг өмнө хэн сонирхож хэн чиглэж байгаагүй. Өөрийн орой хамаатны байцаалтын протоколыг үзэх боломжтой болсон хэрэг Атаман Сүүхрийн талаар мэдээлэл авч чадчих. Хүсэлтийн давуу архивын ажилчид баримт бичгийг дахин судалж Атаман Сүүхрийн гинт хэрэг шинжтэй зүйл олдоогүй гэдгийг хэлж үзэрсэн. Үүнээс гадна 2020 оны 12 дуусад Анатолий Павловичтай уцаар ирсэн ярианы хэсгийг үзүүлэв. Би нөхөн олоор нэхэхгүй гэсэн баримтчиг хүссэн дараа надад архивас бүх хүчтэй хүссэн. Гэхдээ архив ажилт үзсгүй намайг баримтчигтэй яаж ажил байгаа харан төхийн хугацаа надад цуг байв. Та өөр нэцэг болох Аксентьевийн эрүү эргийг хэлж байна уу? Тийм ээ. 1870 онд төрсэн Аксентьев Семен Федоровичтэй үүссэн хэрэг. Тэр перфил сүхрийн эцэгтэй үе тэнгийн харин сүхрийг миний өвөтэй нэг онд төрсэн юм. Тэгээд Семен Федорович сүхрийн батрад далб хааж байснаа ярьсан уу? Ярьсан зөв үү? Тийм ээ. Мөрдөгч түүнээс сүхрийнтэй ямар харилцаатай байсан тухайн асуулт тэр бол командагч би бол захирагдагч гэсэн. Тахгүй тантаа өөр хэн байсан бэ? Тэр цуг байсан хүмүүсээ бүгдийг нэрлсэн. Тэр нэрсүүдийг бутаагүй харин гэрчүүдийн нэрийг бутсан байсан гэх мэтэр. Та хэзээ Монгол руу явсан бэ? Өнөөдрийг санахгүй байна гэд. Гэхдээ 8 дуусар сард бид явсан. Хэдэн хүн явсан? 5-6 газар 125 630 хүн явсан. Та хүн буудан алж байсан уу? Үгүй ээ, тэгж байгаагүй. Сүүхрэв оролцож байсан уу? Үгүй, оролцож байгаагүй. Тэгээд л баахан үний нэрсэлээд эдгээр буудан алж байсан уу? Үгүй. Үнд оролцож байгаагүй. Үнгэн таних уу? Генерал цагийн мэддэг хэмжээнд л тань. Өргөө эзлэх тулаанд оролцож байсан уу? Тийм ээ, оролцож байсан. Жүлтүрийн атман Бальчук Александр Дементьевич мөн өөрийн гэр бүлийн түүхийг ярьсан. Түүний өвөө цагаан тунтаа Манжуур яваад цагаатх баригд гарсны дараа өөрийн нутгийнхантайгаа буцаж ирсэн байна. 1937 он түүний нутгийнх нь эрхүүгийн төв рүү авч явсан. Тэд тэндээсээ буцаж ирээгүй байна. Аксентьев бас өөрийн багтаа сонсон зүйлсээ ярьлаа. Цэргүүдийг ирэхлээр бүх томчууд мод руу цухтаачдаг. Харин гэрч зөвхөн өвөө эмээ хүүхдүүд бүлддэг байсан. Үнгэр нь морин явж байж хашааны цанаас 5 орчим настаны охин гараад ирэхээр үнгэн түүний дууд нь түүний даашинз орнд мөнгөн зогснууд асгасан байлаа. Манай экспедиц Хяхтуул чиглэлээ 450 км аян замд гарлаа. Хяхт бол 90 үеийг тодорхойлох бэрх иргэний дайны үеийн хот байлаа. Энэ бол хуучин байршил барилга боломж дүн зөвлөлтийн барилгауд баригдсан холимог хот. Хот юм. 100 жилийн хугацаанд энд баг зүйл өөрчлөгдсөн. Бид Хяхтад ирэх шүн бидний тойроод гал гарч эхэлсэн. Гал түмэр бариадаг тэр чигээр нь бүрхжээ. Зарим замаар явхад аюултай болсон байна. Хамгийн түрүүнд 7 жил гал үзээгүй барууны толгож шатлаа. Хитэн талаас зэрэг гал гарч утааны өнөр ус хувцсан шингэж байна. Хотын өндөр тушаалтнаас эхлээд бүх ирчүүд гал унтраах ажил дайшлагдсан байлаа. Өглөө өрхөөтөрч агаар цэвэршлээ. Энд Ленний 61-р гудамжинд бид энд 1921 онд үнгэний сөргүүдийн буцалтыг өдөртөж байсан 5-р аймагт байрлаж байв гэсэн хуучин хагас бутагтай хаягтай модон байшин болсон. Бидний дагалдаж байсан Монголын сэлэн аймгийн хаагтай дүрэн дараа Александр Гюндунов бидний өөрөө юу болохыг анхааралтай ажиж үүч мэдээлгүй ямар ч юм хэлэхгүй байж байсан юм. Байшин яшаанд бид сүлдэн дээр дурцсан хаяг болсон. Мод төлөөтэй хүүтэн чулуу авсрал байж байлаа. Энэ урд барьшлагдсан хүмүүсийг суулгаж байсан ба яг энэ бараг өнгөр нэг байцаг үед байлгаж байсныг Александр Гюндунов ч үгүйсгэв юм. Монголын хэл дээр хилэн шалгалт гайлыг даваад алтан болог ирлээ. Иргэний дайны хүмүүсийн хаалттай.
Гэхдээ хяхтын дүүргийн дараг тусны дараа музей харгалзагч музейн бүх зүс төрвийн буу зүс төрвүүдийн утас фото байрны бичгүүдийг үзүүлсэн. Сүхбаатар хинтэй байлцсан юм гэсэн асуултанд харгалзагч хэлээд дуудын тухай ярьж эхлэв. Харин өмнөгийн тухай асуултыг төвөгдөлд оруулж үнцэг үзэж дуусна. Дахин нэг ч үг цохол гэсэнгүй. Сүхбаатарын захын гуучин байдлын хитэн зураг аваад хяхтур буслаа. Алдартай хяхтын музей иргэний дайны тухай маш олон үзүүртэй байсан ба музейн захирал Сергей Петрушкин бидэнд боломжтой бүх туслаг үзсэн ба бидний иргэний утга учирыг маш сайн ойлгож байлаа. Бурэдад авсан зураг авалт гайхалтай зүйлийг нэг. Оросд 2015 онд өвөг бичгүүдийн хиний тал байдалд байсан тухай ярихаас хүмүүс имиж байсан юм. Дугуй өнгөрхийн илүүд үзэж байна. Зөвлөлтийн ирэн үед бид хоорондоо дайтаж байгаа хоёр талын хин нь илүү арьс илүү цэлтэй байсныг сонирхлыг дээдлэх ёстой байсан. Алуурчдын зарим нь бидний хүндэтгэлийг хүлээж зарим нь арын айц төрөх ёстой. Ялсан нэг нь ялагдсан нэгнийхээ яллалт амжилтыг өөртөө болгон бичиж байна. Ялагдсан нэгний Джон Харингтоны эсэргүүцэл хизээч амжилтаар дуустдаггүй. Өөрөөр болбол түүнийг өөрөөр нэрлэдэг гэж хэлсэнтэй адил одоо болтол муу санаатан гэж тооцогддог. Гэхдээ дими ажил хийгээ 7 сарын 17-нд Новоселенгийскэд явагдсан Ив нэгдэл гэсэн Казакийн үс соёлын наадмын нээлтэнд Барон Сүүлч Аяндан гэсэн кино гарсан ба зарим нэгэн кинонд оролцсон үзэгчд асуудлыг өөр талаас нь харах хэдэн арван жил турш ухаж байсан үнэн маргаантай муу санаатуудын байгаа байдлыг хэлэлцэн тогтсон харин түүх бол хоёр талтай зоол шиг дандаа хоёр талтай байдлыг хувьсарлах бодох боломжийг олж авсан. 5 жилийн дараа энэ нутагт урд нь бодох чаргагүй явдлууд хийгдэх боломжтой болсон ба Жилтүү тусны захиргаа саяхан Ракосовский музей үзэж байхад цагааны дээрмч өмнө гэрч мэд нэлэгдэж байсан перфил сүхэр батган зориулсан дурсгалын хатан байрлуулсан байна. Материал бэлтгэхэд тусалсан Станица Селенгийский атаман Аксидий Александр Павловичд мөн экспедиц явуулахад дэмжлэг үзүүлсэн засгийн газрын орлогч Наско Петр Лукичд олон үндэсний харилцааны холбооны дарга Харитон Михаил Александрович Верхний Үжискийн атаман Бородин Борис Константиновичд талархал илэрхийлээ.